Замын үдэд халдвар гарснаар бүгднайм дахтаард улсаас ирэх ачаа тээвэр багассан. За үүнээс үүдэн бараа материал хүнсний нэрийн нарийн ногоо за ачаа тээврийн үн хөөрөгдөж байна. За ачаа тээврийн үн 2-3 дахин нэмэгдсэн гэдгийг худалдаа эрхлэгчид хэлж байна. За энэ асуудлыг шударга хүчлэн хэлж байгаа газраас үндэсний онцгой комисс хөргүүлжээ. Замын үд бомтор Монгол улсын нийт импортын 80% нь дамждаг. Гэтэл замын үд суманд 3-р сарын 23-нд халдвар гарснаас хойш хэдтийн талаас Ирээний хилийн бомбын хяналтаа улам чангаруулах болсон. Үүнээс үүдэн ачаа тээвэр бараа бүтээгдэхүүний үн эрс нэмэгдэх болжээ. Хүч өдрийн байдлаар 900 гаруй машин дугаарлаа цогцсон гарч чадахгүй. Хэдтийн татаас бол нэг зүйлийг ярьж байгаа. Тэрний үгээр улаан Монгол улсад халдвар тагсих төвшин дээр бол манай хилээ згаралтай тэнэ гэдгийг аль байсаар мэдгэтсэн айл хэзээ. Хуучин 6000-аас 7000 юанаар жишээлбэл Ирээнээс Улаанбаатар гэж явдаг байсан. Гэт ингээд хүмүүс манайхаар холбогдож байгаа юм. Одоо бол тэр үн 25000-аас 35000 болчлоо гэд. За өчигдөр бол бүр ингээд тээвэртэй холбоотой асуудлууд яригтаад 25-6 сая төгрөг хүрчлээ гэдэг ийм асуудал руу очисон. За үүнээс улбалаад бид нар Улсын онцгой комиссын хурал болон өнөөдөр засгийн газар хурлаанд бас танилцуулсан тодорхой хэмжээний арга хэмжээ авч ажиллаж байгаа. Галтэрэг ажиллуулах, галтэргийг явуулах энэ асуудлуудыг ярьж байна. Онлайн шоп ажилуулдаг хувь иргэдэж ачаа тээврийн үн 2-3 дахин өссөн гэдгийг хэлж байна. Хил хаагдж бүгд найрамдах хитэд ардулсаас Ирээний бомбтод хатуу хяналт тавьж эхэлснээс хойш каргоны үн өсөх болсон гэдгийг тэд ярьж байна. Тиймээс зарим онлайн шопууд ачаа тээврэлтийн үйл ажиллагаа хэвийн болтол захиалга авахгүй байгаа гэсэн юм. Учир нь каргоны үн өндөр үнэтэй ирж байгаа нь алдагдлалд оруулж байна гэсэн юм а. Нөгөө юм жижигсэн шалтгаан бол яг зөв тэгэхээр 30 оныс нь бараа бол 50 оноос нь 50 оны бараа нэг 70 он маань болсон гэхдээ ер нь нэг тодорхой маш өндөр нэмэгдсэн. Ялангуяа 11 сараас хойш хатуу хөл хариутаа үед нэг ирсэн карго биш тэр чинь болохоор шөнийн цагаар задарлаа гэж аманд авсан үнэ зүгээр нэг очиад авахд үгүй юм нэг 20,000 төгрөг хүрч юм амар өндөр хөрөлтэйдээс шүү дээ. Бас хөл хариуцлагаас өмнөх нь бас нэгжсэн бараанууд айгүй өндөр үтэй шүү дээ. Дандаа хүндрэл илүү 20,000 төгрөг ингээдтэй гэж тэгэнгүүт ер нь нэг 20-30,000 төгрөг мөргөөр ирсэн байхгүй юу? Кэсэнжийн сая бид 3/11 жижигхүү хайлттай юм авахдаа 210 юу болж ирсэн. Тэр чин бүр юу вэ? 90,000 болоо. Нэг бараан дээр нэг 5-8,000 төгрөг мөгрөг нэмж зүгээр цайл гаргасан байхгүй юу? Өөрийнх нь нэр нь бол одоо бараг гэрэн төгсчихсэн карбон байгчиж илээ. Өдөрт дунджаар 150-200 тээврийн хэрэгсэл нэвтэрч ачаа бараа солилцдог замын үүдийн бомтор өнөөдрийн байдлаар 50 орчим ачаа тээврийн машин нэвтэрч байгаа талбарынхан мэдээлэлээ. Хэрвээ манай улсын халдварын тархалт буурахгүй энэ хэвээр байвал бүгд нарамд хэтэд тардуулсаас орж ирэх ачаа тээвэр улам багасж бараа бүтээгдэхүүний үн өсөх эрсдэлтэй байна. Цаг хөтөлбөр үргэлжилж байна. Дараагийн мэдээ сурвалж